Намайг Энхбаатарын Мэлгэсайхан гэдэг Хурандаа цолтой. Одоо Улаанбаатар цэргийн хүрээний ёс журам сахиулах зэвсэг түлшний Т 32 дугаар ангийн захирагч. За, төрийн хонжин гэдэг одоо албан тушаал дээр үүрэг гүйцэтгэж байна. За, төрийн наадмын нээлт хаалт, дээрээс нь одоо 9 гүйл цагаан тугийг одоо цэнгүүлэх ажиллагаанд одоо манай ангийн бие бүрэлдэхүүн одоо үүргээ гүйцэтгэж байна. За, өнөөдөр Богдохан уулын Шажин уурхайн ам дээр ирээд одоо төрийн 9 гүйл цагаан тугийг залгах, цэнгүүлэх ажлынхаа одоо бэлтгэл ажилд орчихсон. За, Хэнтий аймагаас одоо хоёр загал бор мороо, дээрээс нь одоо 8 шарга морь, за бараа ологч морьдуудаа авчираад бие бүрэлдэхүүнээ сонгон шалгаруулаад одоо бэлтгэл ажил маань хангагдаа явж байна. За, төрийн 9 гүйлт цагаан тугийг одоо залж цэнгүүлэхэд одоо маш утга учиртай, тийм ээ. Дэгтэй, журамтай байдаг. За, үүний дагуу одоо хугацаат цэргийн албаагч, офицер ахлагч нараа одоо сонгон шалгаруулж аваад төрийн одоо их тугч, за дээрээс нь одоо давар 8 туг одоо тугчдыг сонгон шалгаруулж одоо авдаг байгаа. За, энэхүү залуучуудыг одоо сонгож авахад одоо төрийн ёслолын залгахад одоо төрийн ёслолын журмаа баримтлана. За, дээрээс нь энэ залуучуудыг сонгож авахад одоо хүндэт харуулын цэргийг сонгож авах журам гэж байдаг. Тэр журмынхаа дагуу одоо метр 80-аас дээш өндөртэй, тэ зөв төрхтэй одоо Монгол одоо бие хаа төгс. За, дээрээс нь одоо мэдээж морь маландаа тэ сайн одоо морийг сайн унадаг, сайн эзэмшсэн ийм одоо залуучуудыг сонгон авдаг. 2 3. Би Улаанбаатар хотын Хаавал дүүргээс татагдаж ирсэн. Хөвсгөлөөс татагдаж ирсэн. 2024 оны 1 2 дугаар улиралд татагдаж ирсэн. Тэг 32-т. Ерхэд бол амьдралдаа нэг жилийн завсарлага авч байгаа юм л даа. Тийм зорилгоор цэргийн албаа авахаар ирсэн. Багасаа морь унадаг байсан. Манайх хөдөө хотод ингээ хоёр гэртэй байхгүй. Тэгээ энэ багасаа хурдны морь унаад энэ багасаа морь унадаг байсан. Сэтгэгдэл бол маш өндөр байгаа. Ер нь бол хэр баргийн хүнд олдохооргүй аз завшаан гэж бодож байгаа. Ер нь бол наадмын нээлтэнд оролцоно гэдэгтээ ер нь их баяртай байгаа. 7 цагаас морьдоо авчраал, морьдоо бариал, морьдоо эмээлэл тэгэл нэг өдрийн үйл ажиллагаа бол морьдтой бэлтгэл бол эхэлдэг. Тэгээ өдрийн 12 цаг хүртэл морьтой бэлтгэл явдаг. Ер нь их бүдрэх зүйлгүй хурданд байсан. Тэгэхдээ ер нь нэг анх ингээд энэ морийг уна гээд яаж яхад өгөхөд бол нэлээ бас миний надад одоо таарсан морь нь уудаа алдсан гээд нэг хүрээ алдсан морь байгаа. Тэр морь маань жаахан одоо юу морь ч юм те. Жаахан тийм юмнаас айгу өргөдөг. Тэгэхдээ яг хуу ер нь бол нэлээ тэгээд морьтойгоо нэлээ илгэмсүү дотно байгаа. Морь дээр давгүй дасаж байгаа. Анх бол жоохон хөдлөөд, үргээд тийм ээ тэгсэн одоо бол ямар ч хөдлөөнгүй зогсдог болсон. Энэ бол гайгүй хоорондоо дасаал. Тэг өдөр болгон л ер нь байнга л хамт. Оройдоо л тус тустай явбал. Тэг өглөөд бол өдөржин тэгэл хамт морьтойгоо. Сэтгэгдэл гэвэл тэгэл анх удаага орж байгаа болохоор ер нь сандралтай. Тэг яах бол ийх бол гэсэн бодолтой ер нь бичлэгийг нь бол үзсэн өмнөх. Тэг маш гоё л байд билээ. Тэг бас өөрөөрөө бахархсан тийм байна даа. Тэг ер нь тэгэл моринд сайн морь унадаг тийм шилэгдээл сайн гэсэн хүмүүсээ аваад гарч байгаа. Тэгээ бэлтгэлээ тугаа өрөөд алхана, шилжүүлэгч нар алхана гэл. Тэгэл 12 цагаас амраад өдөр хоолнд ороод 3 хүртэл амардаг. Тэгээ 3 цагаас босч ирээд дахиад 5 хүртэл бэлтгэлээ хийдэг. Тэгээ 5 хүртэл бэлтгэлээ хийчээд 5-аас 6-гийн хооронд шилжүүлэгч нар тугчтайгаа бэлтгэлээ хийдэг. Хүчний бэлтгэл. Энхийн цагт хөлс их урсвал дайны цагт цус бага урсна гээд. Ер нь бол бид нар тэгээд маш их бэлтгэл, сургуульд хамгийн гол нь жигдрэл, олон түмнээ баясгахын тулд бид нар маш их бэлтгэл сургуулилт хийх хэрэгтэй. Ямар ч алдаа муудаггүй бүх юм төгс байх хэрэгтэй. Тэгээд энэ боломжоо алдахгүй тэгээд сэтгэгдэл өндөр байгаа. Бас тэгээд 9 уул цагаан тугийг барьж шилжүүлнэ гэдэг утгаараа бид нэлээд их тийм жаахан омогшиж нэлээд бахархал төрж байгаа. Өөр одоо юу юм бэ? Өөр юу юм бэ?. Энэ дэрэд бол ер нь төрийн ёслолын энэ хэдэн морьдыг хариулах тийм адуучин хийж байгаа. Адуучин цэрэг гээд тавьж байгаа. Тэгээд нөхөртэйгөө энэ чинь ингээд ёслолынхоо юуг ёслолынхоо тийм бэлтгэлийг хангаад ингээд олуулаа ингээд мөр зэрэгцэн явж байгаад их баяртай байгаа. Тэгээ одоо энэ адуунуудыг бүрэн бүтэн байлгах, усалж ундлах, тэгээд наагуур цаагуур ер нь чухал ажлуудын нэг л дээ адуучин гэдэг нь. Өмнө нь яг уу ах нартайгаа нэг морь зөр уях муях тиймэрхүү ер нь туслах уяачийн ажил нь хийдэг гэсэн. Тэгээ нэг багасаа тэгж явах тэр унаагүй. Тэгээ сүүлд ер нь яг 9 дугаар ангиасаа л ер нь. Тий одоо бидний хувьд бол наадмын үйл ажиллагаанд оролцсон гэдэг бол амьдралд ганцхан тохиох мөч. Тэр наадмаар ингээд сүүл цагаан тугаа залаад явна гэдэг. Тийм болохоор өөрсдөө бидэд Бахархаж байгаа. Маш их бахархаж байгаа. Тэгээ ээж аав маань ч үзээд бахархах байх зурагтаар үзээд. За, төрийн онжингийн одоо миний унаж байгаа бор морь маань болохоор одоо энэ жил 16 дахь жилдээ одоо төрийн наадмын нээл таалт, дээрээс нь одоо төрийн есөн хөлт цагаан тугийг цэнгүүлэх ажиллагаанд бол оролцож байна. Одоо хамгийн удаан оролцсон нь бол одоо төрийн honжингийн бор морь байгаа. За, их тугчийн бас бор морь байгаа. Энэ бор морь маань бас одоо 10 гаруй жил 10 11 2 жилдээ одоо бас ингээд үүргээ гүйцэтгээд явж байгаа. За, шарга морьдын хувьд бол 8 шарга морь байгаа. 8 шарга морь маань одоо давхар 8 тугаа залгахад одоо үүрэг гүйцэтгэдэг. За, хамгийн бага нь одоо 3 дахь жилдээ. За, хамгийн их нь бас нэг 11 2 жилдээ ингээд үүргээ гүйцэтгээд явж байгаа. За, шинэ морь бол одоо энэ жилийн наадмын нээлт хаалтанд бол шинээр одоо орсон морь бол байхгүй байгаа. Гэхдээ бид бүгд одоо хоёр бор морин дээрээ одоо нөөц морь хоёрыг тийм ээ шарга морьдон дээрээ ч гэсэн одоо дөрвөн нөөц морь авчирсан байгаа. Давхар бэлтгэл сургалтыг одоо хийгээ явж байгаа. Ямарваа нэгэн байдлаар одоо ямар нэгэн асуудал гарлаа гэхэд одоо дараагийн нөөц морь ингээд бэлтгэгдээд сургагдаад ингээд явж байдаг. За, бараан морьдын хувьд бол за хамгийн бага нь одоо энэ жил хоёр дахьтаа орж байгаа. За, дээшгээ одоо бас нэг 7 8 жил 7 8 дахь жилдээ ороо явж байгаа юм бараан морьд байгаа. За, энэ бүгдийг одоо Хэнтий аймгаас Өмнө Дэлгэр сум дээр одоо манай зэвсэгтсний 232 дугаар анги байдаг. Энэ дээр одоо Хэнтий аймагдаа тэжээгдээд хариулагдаад одоо идээ зундаалаад ингээ явж идэх. За, одоо хоёр бор морь дээрээс нь одоо энэ 8 шарга морь бол одоо уналаганд эдлэгдэхгүй тийм ээ. Тэндээ одоо яг төрийн наадмаа хүлээгээл төрийн тугаа цэнгүүлэхээ хүлээгээл одоо тэнд ерөнхийдөө хариулагдаад бэлчээл ингээ явж идэг баг. А яг цэргүүдтэй хамтарч ажилласан, зэвсэг түлшинд ажилласан жил бол дөрөв дэх жил. Тэгээд 4 жил цэргүүдтэй хамтарч ажиллаж байна да. 420 граммаар тийм өдөрт 3 удаагийн дөрвөн халуун хоолоор үйлчилдэг. Хоолны орц норм бол яг хэвээрээ байх. Хоолоо бол сайн иддэг. Тэгээд бас ингээд бид хэдтэй ингээд тогооч нартайгаа хөөрхөн санал бодлоо хуваалцаж бас нээлттэй байдаг. Тэр нь аягүй таалагддаг. Зүгээр арслаадахаараа гардаг. Гэхдээ цэргүүд бол голчлон цувиндаа их дуртай. Тэгээ одоо яг юун дээр манайх бол нөгөө ангийн бүрэлдэхүүн дээрээ бол 2 дугаар хоол 1 2 дугаар хоол өдөр гарахдаа сет хоолоор гардаг. Тийм тэгээд тийм хоолндоо дуртай. За, монголчуудаа баяр наадмын мэндийг дэвшүүлье. Бид хэдэн ингээ баяр наадмынхаа ажил ёслолыг алгахгүйгээр сайхан мориныхоо бэлтгэлийг алдахгүйгээр. За, ингээд аав ээж элгэн садан. Монголынхоо бүх ард түмэндээ, хайртай найз охиндоо сайхан баярлаарай. Сайхан наадаарай л гэж хэлье дээ. За ах дүү хамаатан садан найз нөхөддөө баяр наадмын мэндийг хүргэе. Сайхан баярлаарай л гэж хэлье да. Аа аав ээждээ, өвөө эмээдээ тэгээд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ хүү нь одоо наадмаар төрийн их наадмыг нээлтэнд оролцож 9 уул цагаан тугийг шилжүүлэхээр болсон. Тэгээд энэ явдалд их бахархаж баяртай байна. Бөөнд тэгээд ямар зүйл болох вэ?